Бүгдээрээ сайн байцгаана уу? Намайг Тиана Франка гэдэг. Би Европ болон Африкийн бүсийн бүтээгдэхүүн хариуцсан мэргэжилтэн байна. Хэрэв та Galvanic Spa аппаратыг нөөц киний гоо сайхны бүтээгдэхүүнүүдтэй хослуулан хэрэглэж үзсэн бол эсвэл өөр хэн нэгний хэрэглээд гарсан үр дүнг хараад эдгээр гайхалтай үр дүнгууд хэрхэн яаж гарсныг та гайхаж байж магадгүй. Тэгвэл яг одоо би та бүхэндээ тайлбарлаж өгье. ageLOC Galvanic Spa төхөөрөмж нь цахилгаан цэнгийн үндсэн зарчмаар ажилладаг. Өөрөөр хэлбэл, нэмэх болон хасах цэнгийн гүйдлээр ажилладаг гэсэн үг юм. Тэгэхээр энэ төхөөрөмж нь нэмэх эсвэл хасах цэнэгтэй байдаг бөгөөд үүнтэй хамт хэрэглэгддэг гоо сайхны бүтээгдэхүүнүүд мөн адил цэнэгтэй байдаг. Энэхүү цахилгаан гүйдэл нь тухайн бүтээгдэхүүний орц найрлагыг арьсны доор гүндэн дамжуулах чухал үүргийг гүйцэтгэдэг. Иймээс та уг төхөөрөмжийг хэрэглэхдээ тусгайлан зориулагдсан бүтээгдэхүүнээс өөр гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглэх боломжгүй юм аа. Учир нь өөр бүтээгдэхүүнүүд нь цахилгаан цэнэггүй байдаг а гэсэн үг юм. Тэгвэл одоо нас төгжигч, нүүрний дамжуулагч аппарат болон галваник нүүрний гель нь хэрхэн хоорондоо хамтран ажилладгийг бүгд харцгаая. Эхний үе шатанд уг төхөөрөмж нь хасах цэнэгтэйгээр ажилладаг ба Pre-treat цагаан гель нь ч мөн адил хасах цэнэгтэй байдаг. Хасах цэнгүүд бие биенээ түлхэснээр энэхүү цагаан гелийг арьс руу түлхэж улмаар гель арьсанд нэвчин ордог. Ингэснээр арьсны бохирдлыг өөртөө татаж, нүх сүвийг цэвэрлэж, арьсыг тайвшруулан нөхөн төлжүүлэх үйлчилгээг үзүүлдэг. Тэгэхээр Pre-treat цагаан гель нь арьсанд нэвчиж шингэсний дараа 2 дугаар үе шат эхлэх бөгөөд энэ үед эмчилгээний гелийг түрхэж эхэлнэ. 2 дугаар үе шатанд уг төхөөрөмж болон эмчилгээний гель нь хоёулаа нэмэх цэнэгтэй болдог тул бие биенээ эсэргүүцснээр уг эмчилгээний гелийг арьс руу түлхэн шингээж өгдөг. Энэхүү эмчилгээний гель нь ageLOC буюу нас түгжигч болон хөгшрөлтийн эсрэг маш гайхалтай орц найрлагыг өөртөө агуулдаг тул арьсыг илүү залуу харагдуулдаг. Үүний зэрэгцээ эхний үе шатанд арьсан шингэсэн хасах цэнэгтэй Pre-treat цагаан гель нь 2 дугаар үе шатанд нэмэх цэнэгээр татагдана. Учир нь нэмэх хасах цэнэг бие биедээ татагддаг шүү дээ. Ингэснээр Pre-treat гель нь өөрт наалдсан бохирдлын хамт арьснаас гадагшлана. Энэ нь юу гэсэн үг вэ гэхлээр, эхлээд та бохирдлыг татаж гаргадаг Pre-treat гелийг нүүрний арьсандаа битүү түргэснээр дараагийн үе шатанд уг гель нь бохирдлыг таны арьснаас гадагшлуулах бөгөөд үргэлжлүүлээд хөгшрөлтийн эсрэг үйлчилгээ үзүүлэх эмчилгээний гелийг арьсандаа шингээж байна гэсэн үг юм. Үрчлээ тэнээлгэгч True Face Line Corrector, ageLOC B галбиржуулагч гель болон ageLOC Natural Serum зэрэг бүтээгдэхүүнүүд нь мөн адил цэнэгтэй тул Galvanic Spa төхөөрөмжтэй хослуулан хэрэглэхэд маш тохиромжтой, яг ижилхэн зарчмаар ажиллана. Харин эдгээрийг хэрэглэхдээ эхлээд арьсаа цэвэрлэх шаардлагагүй, зөвхөн бүтээгдэхүүнийг түрхэд төхөөрөмжийг тусламжтайгаар арьсандаа шингээхэд л хангалттай юм. Galvanic Spa төхөөрөмжтэй хамт хэрэглэгдэх гоо сайхны бүтээгдэхүүн болгон өөр өөрийн гэсэн хэрэглэгдэх хушуунуудтай байдаг. Учир нь эдгээр дамжуулагч хушуу тус бүрийг биеийн тодорхой хэсгүүдэд ашиглах зориултаар бүтээгдсэн юм. Тухайлбал, нүүрний хэсэгт үндсэн нүүрний хушуу болон ageLOC Galvanic нүүрний гелийг ашиглана. Харин нүдний эргэн тойрон уруулын хэсгүүдэд нүүрний үрчлээ тэнээлгэж True Face Line Corrector-ыг фокус хэсгүүдэд ашиглах жижиг хушуутай хамт хэрэглэнэ. Биеийн хэсгүүдэд ageLOC галбиржуулагч гель болон биеийн хушууг хэрэглэнэ. Харин хуйханд ageLOC Natural Serum болон хуйхны самун хушууг тус тус ашиглана. Эдгээр бүтээгдэхүүнүүдийг хэрэглэснээр таны арьсанд олон олон эерэг сайхан өөрчлөлтүүд гарах бөгөөд хөгшрөлтийн шинж тэмдэг маш сайн арилах болно. Жишээлэх юм бол, нүүрний хувьд үрчлээ багасч, арьс чангарч, зөөлрөн гэрэлтэнэ. Үсний хувьд илүү бат бөх, гялалзсан эрүүл болно. Биений хувьд гуайлаг, илүү уян хатан болох болно. Та бүхэн гадуур явж иймэрхүү үйлчилгээг спа болон салонуудаас авч болох хэдий ч манай Galvanic Spa төхөөрөмжийн тусламжтайгаар эдгээр бүх гайхалтай үйлчилгээ, үр дүнг өөрийнхөө гэртээ авах боломжтой юм. За, ингээд анхаарал тавьсан та бүхэндээ маш их баярлалаа.